Гүйгүүл бэр хүнтэй сууж айлын бэр боллоо. Би айлын отхон охин. Нөхөр маань голомт залгах хүний багх. Амьдрал үзээгүй бүсгүй гэнэн хөнгөн мөрөөдөлтэйгээр анх хадмын босхийг алхваа би. Хадмууд маань ёс төртэй настай хүмүүс байлаа. Тэр үед би юу гэж бодож байсан гэж эдэн таалагдах гэж чичирч жижигрэхгүй. Үндсэн хуулиар олгогдсон эрхээ эдлэн. Эмэгтэй, эрэгтэй хүмүүс тэгш байна. Тэгхийн тулд тэмцлийн хурц хэлбэрийг сонгоно. Хэрвээ нөхөр маань надаас өөр эмэгтэйг игцлэн харах юм бол амьдрал тэгэл өнгөрөө. Гэсэн ухааны юм энэ бүндгэртөө суулгачсан толгой сэжсэн сүрхий хүн байлаа. Эхнээ ч яах вэ? Хоёр гэрийн хооронд ирж очихч ихэнхдээ манайд байдаг бай. Харин нэг өдөр хадмууд маань хадаг яндар хамаатан санаа дагуулж ирээд тусад нь гаргах ямар ч яриг хэлцэлгүйгээр гэртэн аваачихсан тэр. Би хэдийгээр айлын эрх тэрх охинч гэлээ амруун хийгээд өгөхгүй бол ангайгаад сууж байдаг ажилгүй арчаагүй хүн биш гэж өөрийгөө боддог байна. Хясан юм шиг анхны сорилтуудад нь бүдэрчихсэн. Горил зорих гэж нялцаалгаад түүнийгээ хэрчих чинь гэж хооронд нь наалдуулаад бууцны мах амтлах гээд давс хий. Илсэн чихэр нэмж хийгээд аарч буслах гэж ин гэж горлыг нэгтүүлж түлээд миний бодисны хэлэх үү. Хадам их яах вэ? Хүний их болсон хойно арга нь барагдсан царайгаа нууж чаддаггүйсэн. Харин хадам аав дороггүй. Эсвэл ууртай байгаа нь мэдэгдэхгүй. Гэл болоо. Амал ангах юм бол уйлал гэрлүүгээ гүхэд бэлдээд байлаа. Тэр гэрт миний талын хүн ганцхан нөхөр маань юм шиг санагдаж өөрөө ч мэдэлгүй орж гарч дагаастай. Игээтэл ариун цэврийн өрөө орохт нь тагаж ордоггүй байлаа. Анхны хүүхэд маань төрлөө. Хүүхдээ үлгийдгөөс эхлээд надад мэдэж чадах зүйл дааж байсан. Найтахт нь ханиад хүрчлээ. Ялах хүүхдийн хэвийн өтөвжин шингэнийг чацах алдаад байна гэж сүрчигнэж байгаад хүүхний сүгээ татруулчихв. Өглөө эрт босч хүүхдээ гаргасангүй гэхдээ нойроо харамлаж дургуйцсан. Анх айл гэр зохиож байхад ээж маань цовж уурлаж цогтаа инээж байгаарай гэснийх нь яг эсрэхээр цуурч инээж цог уурласаар. Ингээд нэг өдөр нөхөртэйгөө хадмуудтайгаа бүгдтэй нь муудалцлаа. Муудалцсан гутал өөрийн гисэн юм ганц муу зүгэндээ чирж аваад гүйлээ шүү. Яг гэртээ орохоос дөнгөж амжиж нөхөр маань барьж ав. Гэвчийн явдал хэд давтаглаа. Хэл бас хөлийн хурд хүчээр явж болж өгөл гүчгээл боломж гарвал муудалцчих гал. Бүр нөхөртөө баригдалгүй хэдэн удаа гэртээ орсон гэж. Харин аав минь манайд
зарчхаар гүгээд ирдэг нэг морь байсан. Энэ охин тэр морь хоёр адилхан юм. Гэхдээ аанаар гараад гүмээр санагдвч төрсөн гэрээсээ өөр хайчих билээ би. Ингээд гэртээ хэд хоноо хадмууд маань ирэл. За харчих. Гуй чи гэртээ харчих. Гэлгүй. Гүйж ирээд гуйлгаж буцаад хэсэгтэл нэр хүндтэй. Ингэж нэг гүйж, нэг ирж, нэг буцсаар нэг мэдхэд 3 хүүхэдтэй болчихсон байлаа. Ам бүлийн тооны битгийн хэрээр авчгүй ачаа тийш маань ихсэж араас үсгийн дарам нэхэх хөлийн хурд саарч нөхөр маань гуйж говшин багсаад ирэхин хэрээр би ааш онгоо татаад гүөхээ болчихсон. Үнэнээ хэлэхэд гуйхаа болоод ирвэцэн гүөхээ болчихсон. Ингээд гүйгүүл хочтой би суугуул болж хувирхан тэрэ. Суугуул болсноос хойш ажил хийж сурч хадмуудынхаа аягч аялал сурлаа. Эмэгтэй хүн гэдэг чинь өөрийгөө бодох биш, өрөөлийг бодож инхэл донхол амьдралын ивээс чигжээс болж явах учиртай юм билээ л дээ. Хадмууд маань юухан хийхэн дээр миний гарыг хараа зогсохгүй. Бүр өөр хүний хоол цай хоолойг нь давхаан байсан юм да. Нэг өдөр байгууллагын зугаалганд явсан нөхөр маань савтай ус буцалгагч чихэр барьсаар орж ирлээ. Харин өнөөдөр байгууллагынхаа холын зайгуултыг авраг боллоо. Энэ чинь яахаргүй чиний минь гавья. Чи минийхэн дасгалжуулагч билээ гэд намайгаа хөөрхөн явуулаад шагналан гардуулсан юм да.